Hey guys, юу яцхан. За өнөөдөр бүгдээрээ Vyper-ийнхаа төтөрлийг урагшлуулнаа. Миний ингээд нөгөө наадмын амралт эхэлсэн болохоор одоо юм бол бичлэгүүдээ амарс урагштай явуулаад байна. За өнөөдөр бүгдээрээ Pragma versions нэг илүү томоор ярина, илүү доторх in-depth ярина. За Pragma version гэж чинь ер нь бол яг Vyper Vyper-аар бичсэн smart contract-ийн хамгийн дээдлийн нөгөө version-ыг заагаад байгаа шүү дээ. За энэ талаар бүгдээрээ юу ч гэсэн одоо токноос нь шууд officially харчи. За Pragma version supports a version to ensure that it is compiled by the intended compiler version тий. За ихлээр энэ бол ер нь бол яг юг гаргаж иж байгаа шүү дээ. Vyper-ийн compiler-ийн version-ыг зааж өгч байгаа. Тэгээд бас энэ урд нь ингийн тэмдэгнүүд байгаа шүү дээ. Тэрний талаар бүгдээрээ нэг жижигтэй ярина. Энэ нь ер нь бол яг version-ийн range-ыг зааж өгч байгаа байхгүй. Тэгээд энэ range болон энэ формат нь яг юуг дагдаг вэ гэх юм бол npm-ийн semantic version-ыг дагдаг. Тэгэхээр одоо ингээд нөгөө 3 тоо байгаа шүү дээ тий. Нэг тэг гэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр эхний нэг нь их нь бол энэ ихэд одоо юу байгаа байхгүй first release-ийг яриад байгаа байхгүй. За би нэг томруулчих. Тэгээд хамгийн сүүлийнх нь одоо энэ тоо байгаа шүү дээ. Энийг бол ер нь бол batch release гэж ярьдаг. Тэгэхээр ер нь бол нэг bug fix болох юм бол batch release гарч ирдэг. Харин дундах тоон байгаа шүү дээ. Энэ тоон бол ер нь бол minor release. Minor release нь яаж байгаа юм бол ер нь шинэ онцлогуд new feature гарч ирэнгүүт энэ version update хийгддэг байхгүй юу. Тэгээд ер нь энэ batch version бас minor version хоёулаа backward comparable байдаг. Backward comparable гэхээр яг юу гэж байгаа юм бол одоо таны бичсэн кодыг эвдэх яг боломжгүй яг тэрийг comparable гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр та одоо 1.0 одоо энэ version-оор явж гин гэж бодъё л доо тий. Тэнгүүтээ энэ version руу орчих юм бол та нэг кодондоо санаа зовох юм байхгүй гэсэн үг. Ягаад гэвэл backward comparable тэгэхээр яг нөгөө хуучин version-ийн кодыг support хийхэд бүрэн боломжтой тэрийг нь бодцсон гаргаж байгаа гэсэн үг. Харин яг урдлын major release гарч ирэх юм бол бас энэ бол breaking change-д гарах бүрэн боломжтой. Тэгэхээр бас кодоос яг нөгөө юу релизнүүдийг харж агаад яг юу өөрчлөгдсөн байна гэдгийг бас харах хэрэгтэй. За тэгээд би нөгөө урд нь нөгөө яг нөгөө юунууд гаргаадсан шүү дээ. Ийм caret, ийм tilde, audit-нус яг яад юм бэ гэх юм бол ер нь бол range-ийг зааж өгдөг гэж хэлжсэн. Тэрүүнтэй адилхан яг semantic npm-ийн semantic version-ыг зааж байгаа range-үүд нь бол яг энэ дээр байгаа байхгүй. Одоо жишээлбэл бид нар batch release-ийн яг нөгөө range-ийг заамаар ах юм бол энэ tilde-гаар хэрэглэх байхгүй. Tilde-гаар хэрэглэх байхгүй юу. Тэгэхээр tilde-г хэрэглэн гэхээр яаж байгаа вэ гэм бол одоо жишээлбэл энэ batch release-ийн урд нь ингээд tilde-гаар давчих юм бол энэ x-ийн оронд ямар ч тоонуудыг бид нар дэмжнэ гэсэн үг. Харин minor release-д range-ийг дэмжмээр ах юм бол урдаа ингээд нөгөө юугаа тавьж character тавьчих байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ дундах тоон одоо хиджсэн болно. Харин major release од байх хэвээр. За энэ npm-ийн токен дээр бол энэ semantic version-ыг хардаг энэ npm somewhere calculator гэж байд юм байлээ. За би нэг description дээр тавьчих. Энэ дээр бол бид нар яг ямар ч package дагаж байгаадаас range-үүдийг харж болно гэсэн. Одоо жишээлбэл би урд нь tilde тавих юм бол энэ чи одоо яг нөгөө юугаа minor-уудаа ярьж байгаа гэсэн үг шүү дээ тий. Одоо ингээд бид нар энэ нөгөө green-үүд харах юм бол энэ хараа тэг 1 2 2 3 эднээс одоо бүх нөгөө юунуудаа дагаж support хийж байгаас minor-тай. Харин бид нар одоо юугаа би буруу хэлсэн үү? Юу лээ? Тийм энэ бол minor tilde чи юу штэ. Tilde. Tilde-гаа тавих юм бол энэ одоо нөгөө сүүлийн орнуудыг ингэж нөгөө range-ийг гаргаж ирж байгаа. За окей, team range-ийг хэрэглэмээр ах юм бол энэ урд нь нөгөө энэ тэмдэгнүүдэнд хэрэгтэй болно. Тэгээд ер нь Vyper-ийн нөгөө version-ийн формат нь бол npm. Тэгээд бас guys бүгдээрээ та нар ингээд нөгөө Vyper-ийнхаа бүх version-уудыг хармаар ах юм бол Vyper-ийнхаа доклогоо ороод хамгийн доор энэ release нүүд цагааш ийшээ орох юм бол энэ ингээд гарч ирж байгаа. Бүх version-ууд нь. Тэгэхээр би бол сая ярьсан шүү дээ одоо нөгөө remix дээр tig point 2 бол яг support байгаа. Гэтэ tig point 3 бол support байхгүй байгаа гэж ярьж байгаа тий. Тэгэхээр бас ирээдүйд бас та одоо Vyper-аар smart contract бичиж байгаа юм болвол энэ version-үүдээ заавал мэдчих хэвээр. Дахин нэг шалгаж яахгүй бас Vyper-ийн Twitter-ийг бас дагчихгүй юу. Шинэ update бас breaking change эсвэл major вэ, batch вэ, minor version-ууд гарч ирэх юм бол Twitter дээр л хамгийн түрүү мэдээлэл нь орно. За окей, би эднүүсийн талаарх линкүүдийг description дээр тавьчихсан. Тэгээд танд асуух юм байх юм бол comment секцэд үлдээгээрэй. Тэгээд танд энэ series таалагдчих юм бол like үлдээгээрэй. За дараагийн дугаар хүртлээ. Bye.